Өнөөдөр төрсөн өдөр нь тохиож буй хайртай хань Уранцэцэгт хань Uuganбаяраас нь төрсөн өдрийн төгс төгөлдөр гал халуун баярын мэнд байна уу? Байна. За, сайн байна уу? Энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Уранцэцэг гэж хүн байна уу? Оо, тийм байна. За, танд юуны өмнө өнөөдрийн онцгой сайхан өдрөөр орчдон хорвоод хүмүүн зээг олон мэндэлсэн хүндэтэй сайхан баяр өдөр төрсөн өдрийн төгс төгөлдөр гал халуун баярын мэндийг хүргэе. За, баярлалаа. За, гэнэтийн бэлэг сэтгэлийн цацал утастай мэндчилгээнээс тантай холбогдож байгаа маа. Танд мэндчилгээ ирсэн байна. Хаанаас хэнээс илгээсэн болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн байна уу? Миний хань байгаа. За, тэгэлгүй яах вэ? Учирс нададтай хорвоог туулахаар хань минь чи өнөөдөр мэндэлжээ. Уярлын энэл хорвоог хайртай чамдан хайр итгэлээр дүүргэн байж бэлэгдээ. Хань минь хайр минь халамж минь халуун зүрхний уярал хамаг амьдралын наран болсон хамгаас сэрэхэмсэг нандин чамдаа насны ганцхан хань минь чамдаа нарт ертөнцийн дүүрэн бүхнийг ерөөн хүсье. Хань минь чамдаа маш ихээр хязгааргүй ихээр хайртай юм шүү. Чи миний тэнгэрийн элч, чимээгүй ирсэн дурлалын элч. Тийм ээ, хайр минь чи миний зүрхэнд тэмүүлэн асах зүрхний эзэн хан хорвоод биенээ олсон сэтгэлд минь хатан байх заяа тайвар цэцэг гэр дүүрэн инээмсэглэсэн гэргий заяа тайлын эхнэр галыг минь бадраах гэргий ган тулганы минь эзэн гаргасан үрсийнхэн ижий гамбат тэтгэс сэтгэлийн минь эзэн насаар хайрлах зүрхний эзэн намайг сэтгэлийн эзэн нандин энхрийн насны ганцхан хань чамдаа надад ирсэн баяр өдрийн мэндийг хүргэе. Хайртай шүү. Ханыгаа уурлуулж гомдоож байсан бол уучлж өршөөгөөрэй. Хүндэтгэсэн хань Uuganбаяраас нь гэсэн хүндэтгэл бэлэг танд иржээ. За, баярлалаа. За, тэгээд энэл торгон мөч маань дурсамж болоод бичлэг болон хадгалагдан үлдэж байгаа. Тэгэхээр та хайртай ханьдаа зориулан хэлэх сэтгэлийн үгийг энэ мөчид сонсъё. Чамдаа хайртай шүү л гэж хэлье. За, тэгэлгүй яах вэ. За, тэгээ нэгэн сайхан дууг зориулаад өгөөрэй. Нэгэн сайхан дууг зориулаад өгөөрэй гэж хүссэн байна. Утсаа салгангүйгээр уран бүтээлийн хүлээн аван шимтэн сонсоорой та. За, баярлалаа. За. Хань минь чи миний хамгийн том түшиг. Хань минь чи миний хамгийн их хүндлэл. Хань минь чи миний хамгийн гүн итгэл. Хань минь чи миний хамгийн зөв сонголт юм шүү. Хань минь хайр минь халамж минь халуун зүрхний үерл хамгийн амьдралыг гэрэлтүүлэгч гэгээлэг наран минь нандин энхрийн насны ганцхан хань минь чамдаа дэндүү ихээр хайртай шүү. Түшиг минь, тулга минь, энхрийн минь, эрхэмлэл минь. Эх дэлхийг бүүэн дуугаргаар уяраасан ижин хайрын үргэлжлэл энхрийнхэн энэ насны минь хайрын цэцэрлэг энэрэл хайрын шүтээн үзэсгэлэнт Монгол бүсгүй миний л гэргий.. Энэ л хүний ертөнцийг хайраар гэрэлтүүлсэн, эргэх орчлон хорвоог инээмсэглэлээр гоёлсон, хүмүүний сэтгэл зүрхийг хайр энэрлээр чимсэн хатан гоо марлын удам Монгол өлсгүй миний л бахархал, миний л гэргий. Уулын энгэрт ургасан үзэмж гоо цэцэг юм, урхан салхиар хөглөгдсөн уянгалаг аялгау юм, үүрийн гялаан шиг гялалзсан үзэсгэлэн төгөлдөр гоо юм, үнэгчлэн нойрсох үрсийн бүү чи шүмшигтэй сүм бурхан миний л гэргий. Эрхэмсэг гэргий минь чамдаа хязгааргүй ихээр дэндүү ихээр хайртай. Нард хорвоод наяндын энхрийн минь насаараа дэргэд минь эрхэм жаргалаар дүүрэн гэрэлтээрэй хайртай шүү. Төрсөн өдрийн баярын мэнд хань минь. За тэгээ сайн сайхан бүхний дээдийг танд болон таны гэр бүл амьдралд хүсье. Дандаа гэрэл засруулан инээмсэглэж яваарай дурсамж дүүрэн сайхан баярлаарай баяртай. За баярлалаа. За сэтгэлийн нандин бэлгийг эрхэмлэн гэргийдээ зориулсан гэгээлэг эрхэм бахархал гэр дүүрэн эрхэмлэг тэнгэрдэг шүтэн хандан бас ганцхан эрхчлэнгийн хамгал дэлгэр дэгч дүүрэн жаргал бүхнийг дээдлэн хүндэтгэн ерөөн хүсье.